Тасгнороо ор сургуй ялга болсон Рона Карлийн тайлагдшгүй нууц. Хойд Америкт суушгаар очиод удалгүй алга болсон хэсэг бүлэг хүний амьдарч байсныг гэрчлэх баримт хэдэн зууны турш олдохгүй байсаар идүүгээ хүрчээ. Тэдэнд чухам юу тохиолдсныг тайлж мэдэх гэж олон удаа оролцсон ч баталгаатай баримт олддоггүй ажээ. Англичууд Рона Карлийг 1584 онд анх нээжээ. Филипп Артур нар Рона Карл дээр анх газардаж, хүний мөр гараагүй үзэгсэн төгс нутгийн мэдээг Английн хатан хаан 1-р Элизабетэд дуулгасан төвхтэй. Хожим уг газрыг хатан хаан Элизабет хатны хүндэтгэж Виржини гэж нэрлэжээ. Арлын тухайн мэдээ сонссныхоо дараа жил хатан хаан Ноён Рэйлиг Виржинид колон байгуул гэжээ. Язгууртан гаралтай рэйлийн зохиолч, яруу найрагч, цэргийн зүтгэлтэн тагнуул аялагч байсан бөгөөд Англид анх тамхи дэлгэрүүлснээрээ алдарсан нэгэн байжээ. Рэйли шинэ газар колон байгуулахаар Ричардаар удирдуулсан аяллийн багийг илгээв. Аялагчид Виржинийн хойд хэсэг буюу өнөөгийн хойд Каролинагийн Ронак арал дээр газардсан байна. Арал дээр ирээд удаагүй тэдний мөнгөн аяг эд зүйс залуу болсонд нутгийн индианчуудыг хардаж тасганыгийн сүтгэн тонн дэрэнджээ. Эл явдал уугуул оршин суугчдын дургуутлыг үргэж хүлгийн Ахмад Ричард ч нутаг батсан байна. Гэсэн ч дараа дараагийн ээлжинд англичууд суушхаар ирж бяцхан суурин барьж байгуулав. Тэд нутгийн уугуул Кротон омгийн индианчуудтай холбоо тогтон эвдээ найртай амьдарч хувь. Харин бусад омгийнхонтой ил далдаар дайсагналтсан харилцаатай байжээ. Удалгүй суушигчдийн нэг Жорж далайн эрэг дээр хавч агнаж байгаад нутгийн индианчуудад алагдав. Энэ явдал шин нутагт суушигчдад тун аюултайг санаасан дохой басан тул ахлагч Жон тусламж гуйхаар англи руу буцжээ. Олон бэрхшээл садтай учирсан Жон 3 жилийн дараа 1590 оны 8-р сарын 18-нд Ронак арал дээр иргэн очжээ. Тэр өдөр нь анх Ронак арал дээр ирээд мэндэлсэн зэ охиных нь төрсэн өдөр байсан гэдэг. Хатан хааны хүндтгэн нэрлсэн уг газар анх төрсөн тул тэрбэр зэ охиндоо Виршини Дар гэж нэр өгсөн байжээ. Төвний хурчэрх үеэр харанхуй болж байв. Иргэн тойрон нам гүм. Тосгоны бүх байшингийн хаалга түгжээгүй ширээн дээр нь ла асаагастай байжээ. Гэвч эцэд нь байсангүй. Тосгоны эр им хүүхэд хөвшөд нэлсэн 116 хүн ор сургуй алга болжээ. Тэдэнтэй хамт нохоо тахиа гэд амьтд нь ч бүгд алга. Жонни найз нөхөд гэр бүлийнхэн байсан гэх уул мөрч байсангүй. Тасгны ламын гэрийн ойролцоох модон дээр үл айлгогдох үгийг бичсэн байсан нь бамрын гэрэлт аимшигтай харагдаж байв. Түүн дээр Крокс үг байжээ. Тэрхүү нууц үгийг Жон тэднийг Кроксон арал руу нүүсэн байж магадгүй хэмээн тайлав. Жон хэсэг нүхтийн хамт Кротон болон бусад газраар олон хоног хайсан ч эрэл мохорджээ. Аргаа барсан Жон хатан хаанд тасганыхныг чөтгөр өөрөө авч явасан байх гэж бичсэн гэдэг. Ингээд Жон дахиж хизээч Ронак арал руу зүглээгүй ажээ. Түүнийг сонсоод 1590 онд Хойд Америкийн Ронак арал руу хайгуулын нэмэлт 4 анги ирсэн байна. Сүүлчийн хийг нь хатан хаан 1-р Элизабетийн төлөөний хүн болох Уолтер толгойлжээ. Гэвч нууцлаг байдлаар алга болсон тосгоны оршин суугчдын ямар ч улмар олцсонгүй. Цус, үс, хувцасны тасархаа ер нь юу ч байсангүй. Иргэн тайрны ойгоор шарилт цогцсны эрэлт гарсан ч юу ч алсангүй. Тасганыхантай боломжийн найрсаг харилцаатай байсан нутгийн индианчуудыг нэгжээд ямар ч сэжигтэй зүйл олоогүй байна. Тасганыхан яг л уурсан мэт алга болцгоожээ. Хожим нь Рэйли хуваараа бидаасан мөрдлөг явуулж, иргэн тойрны бараг бүх газрыг ухаж үтсэн ч юу ч олоогүй тул 14 жилийн дараа эрлээ арга буюу цогсоосон байна. Ронак өдгөө Америкийн нэгдсэн улсын Хойд Каролин мужийн хамгийн алдартай жуулчны баас болжээ. Алга болсон тасганы тухай яриа жуулчдыг соронзон мэтэр татдаг гэнэ. Үл ойлгогдох үг сэлсэн цуутай модыг жуулчид цаг үргэлж бүчин шавсан байдаг. Харин модон дээр хүүх 3 чудаа салхигдсан гэж ярьцгаадаг. 1670 онд Эмили Вейн гихч гэлэнмаа тэнд муу яроос зайлах аргагүй гэж бичээстэй байсан хэмээн баталдаг. Хойд Америкийн индиан омгийнхны зан заншдыг судалдаг нэгэн профессор нутгийн индианчууд каратон бурхныг шүтдэг байсан талаар мэдээлжээ. Кротон бурхан нүдэнд үзэгдэхгүй ч тэдний дунд амьдарч дурын бие шингэн орох чадалтай гэдэгт тэд итгэдэг байсан гин. Индианчууд бурханд хоол хүнс авчирч тахлын ширээн дээр өргөхөд тэр нь аажмаар агаарт уусах мэт алга болдог байсан ажээ. Кротон индианчуудын шүтлэг олон хачирхалтай зүйлсээр дүүрэн байдаг. Кротон бурханы нэрийг орчуулбал сүнс залгигч гэсэн утгатай. Индианчууд жилд нэг удаа түүнд туслах жилгээдэг байжээ. Ингэхдээ залуусны хүүнийг шүтэн бүхий овоохоо даруулад гаднаас нь төвжин архдаг байна. Өглөө нь тэр алга болсон байдаг гэжээ. Тасганы оршин суугчдад чухам юу тохиолдсон талаарх олон сэжиг таамаг байдаг.
Ихэвчлэн нутгийн индианчуудын халдлах, хүнсний хомсдол, байгалийн гамшигт өртсөн гэж үздэгч аль аль нь батлагдаагүй байна. Хүмүүсийн гаргасан боломжит таамаглалууд бүгд нцаагддаг. Далайн дээрэмчид энэ газар руу хизээч ирж байгаагүй. Тэднийг алга болох үед хүлэг онгоцнууд нь зогсоолтой байсан. Индианчууд тэднийг гиндүүлж чадахгүй, учир нь суурингийнхэн зэр зевсэг сайтай байжээ. Хожим Америкт оцсон зарим хүмүүс цайр үстэй англиар сайн ярьдаг. Уугуул иргэдийн тухай үнэн худал нь мэдэгдэхгүй цорхол тарааж байв. Хэрвээ энэ үнэн бол тэд каротон омгийнхонтой холилдсан байх магадлалтай юм. Энэ явдал Эленор Дар болон түүний нялх охины тухай олон домог яриа өсгөчээ. Тэднийг алга болсноос 400-ны дараа Эленор болон Виржини Дар нар Америкийн жинхэнэ баатрууд Тойсийн дөрөв басан байна. Мөн Виржинид суушах гэж оролдоод алга болсон тэдгээр хүмүүсийн түүх Америкийн эртний тайлагдаагүй нууцын нэг. Английн колоничлалын анхны оролдлого зэргээрээ алтаршжээ. Тосгон байсан газарт олон удаа малтлах хийж байсан боловч одоо хүртэл нууцыг тайлахад туслах ямар ч зүйл алаагүй байна. Энэ нууц одоо ч түүхч архилогчдын сонирхлыг татсаар байдаг.